Сайн мэцэн ирэх үзэгчтэй. Та бүхэн зөвмөлгийн 7 нэвтрүүлгийн 8 дахь цувралын 6 дахь дугаарыг албан ёсны эрхтэйгээр хүлээн авч үзэж байна. Өмнөх 7 хоногт манай нэвтрүүлгийн шилдэг 10 оролцогч тодорсон. Тэгэхээр эдгээр оролцогчдын дунд өрсөлдөөн явагдаж, нэг оролцогч энэ долоорт манай нэвтрүүлгийг орхиж явах болно. Ингээд зөвмөлгийн 7 нэвтрүүлгийн ээлжид нэгэн сонирхолтой доорыг хүлээн авч үзнэ. Гаалттай хувцсны шүүгээ. Энэхүү шүүгэн дотор нэгэн хувцсыг хийх болно. Нэвтрүүлгийн оролцогчдод шүүгээний гаднаас мэдэрч дотор нь ямар хувцс, хэн гэдэг хүний хувцс байгааг тааж мэдэх ёстой. Манай нэвтрүүлэгт сайн дурын 4 оролцогч ирсэн байгаа. Дуучин, бүжигчин, тамирчин, циркийн нугараач. Эдгээр 4 зочид нэвтрүүлэгт тэмцээн уралдаан тоглолтонд өмсдөг хамгийн чухал гэсэн хувцсаа авч ирсэн байгаа. Эдгээр хувцснуудыг аль нэгийг нь шүүгэнд байрлуулах бөгөөд зам бэлэгчид өөр хувцснуудыг мэдрэх болно. За хэн блэ? Мөнгөн шагаа те. За мөнгөн шагаа. Анх чимэг. Гэрэл туяа. Энэ сайхан те. За өнөөдөр та дөрөв болохоор яах вэ? Тэр та дөрвийн хувцсыг энэ шкаф нөө. Одоо энэ нэг нь өсөж танааш хөөд гарч болно. Ингээд шкаф хувцс тавьчихна. Тэгээ та дөрвийн хувцс ээлжлээд тийг явахаар тэгээд хинбэ гэж ин таагаад таасан дараа гарч харах нь шүү дээ. За ингээд манай нэвтрүүлэлд тусалж байгаа та дөрөвд баярлалаа. Тэгээд хэдүүлээ та дөрөв хяналтын өрөөнд суугаад оролцогчдыг хянаарай. Би энэ тайзан дээр нэвтрүүлгийг хөтлж явуулах болно. Нэвтрүүлгийн 4 зочин зам бэлэгчдийн даалгавраа хэрхэн гүйцэтгэхийг хажуугийн хяналтын өрөөнөөс харж байх болно. Хүний энерги нь өөрийн эдэлж хэрглэж байсан зүйлд олон зуун жилийн туршид энергийн хадгалж үлддэг. Тиймээс ч монголчууд хуучин хүний хувцс өмсгөөс цайрлаж ирсэн билээ. Тэгэхээр нэвтрүүлгийн зочдын хамгийн хөмсөж тэмцээн уралдаанд төрүүлж байсан хувцс тухайн хүний энергийг маш сайн хадгалсан байх нь гар заагүй. Харин нэвтрүүлгийн оролцогчид үнийг хаалттай шүүгээний гаднаас мэдрэх ёстой болно. Зочид маань хүрэлцэн ирээд зураг авалт эхлэхэд бэлэн болоод байна. Одоо харин зам бэлэгчд маань даалгаврыг гүйцэтгэх ёстой. За ингээд зам бэлгийн тулаан нэвтрүүлгийн ээлжид нэгэн сонирхолтой даалгавар. Эхний удаад 70 газар нуух хувцсаар циркийн урнуграач гэрэл туяагийн тоглолтонд өмсдөх хувцсыг хийхээр шийдлээ. Даалгаврыг эхэлж гүйцэтгэхээр оролцогч төмөр цэцэг зураг авалтын талбайд хүрэлцэн ирээд байна. За ямар даалгавар авах чааг бүгд гадарлаж явах гэж байна. Энэ бол хувцсны шкаф. Хувцсны шкаф нь мэдээж хувцс байх хэрэгтэй. Ойлголоо. Тий. Тэгэхээр яг ямар хувцс вэ? Дүрслэл нь, өнгөн, хэлбэр нь. Тэгээ мэдээж ямар хүн өмсдөг вэ гэдэг нь сонирхолтой байна. Даалгавар боломжтой. Ойлголоо. За даалгавар боломжтой та даалгаварт орж болно. Хамгийн онцлог нь хурж болох уу? Шкафд. Шкафд уу? За юу хажуу талаас нь хурж болно. За ойлголоо. Тэгэхгүй хаалганы угаалаар хурж болно. Үгүй тийхгүй. Ойлгосон. За. Баярлалаа танд. Оролцогч маань удаад хонх ашиглаж ямар нэгэн зүйлийг мэдрэхийг оролдож байна. Бичээ харгаараа өөрийнхгүйгээр маань савуулж байна. Үлээ. Хурц өнөр хөлс. Эрхтэй энерги. Эрхтэй. Гүүгэл энэ үү? Гүүж байна. Хаашаа гүүгэл энэ? Доош буулаа. Хөөрлөө. Олон хүмүүс. Маш олон хүмүүс чирэгдэлтэй байна. Эргэцлээ. Өндөр дээр гарлаа. Маш сайн намгаа өндөр ямаг. Яар чамгаа сугаад. Пушт евроор камио артхана намт. Цагаан өнгө дагмаллаа. Миний тийм биний өнгөтэй. За ямар ч бас өндөргүй хүний юм байна. Их өндөр биш. Парадтай хэдлхэн доо. Хөгжим. Хурц. Тэгээд гүүгээд байна. Шагнал авж байгаа юм шиг мэдрэгдэж байгаа. Хүүхдүүд Хүүхдээс өгөө. Хүүхдтэй. Хэдэн хүүхдтэй юм бэ? 3 хүүхдтэй шүү. Тумаахан. Би. Тийм нэг тэгж хэлсэн. Тийм хүүхдтэй юм тэгж хэлсэн шүү. Даруухан, чигд өнгөтэй. Тэгээ дараахан өнгө ямар өнгө байх вэ? Ямар ч лээсэн би бараан харавтар өнгө холимог юм өнгөнүүд орж ирж байна. Ердөө 3 өнгөний л холимог л. 3 өнгөний холимог төрийн талбай. Төрийн талбайтай их адилхан. Хэрвээ би энийг
яг энергийн түвшингээр мэдрэх юм бол энэ нэг залуу хүн биш. Байж байгаараа би ер нь долгионоор мэдэрдэг учраас. За би долгион халдагдахад та жоохон хоол мэдэх үү? Би юу? За би бүр холдоод өгье. За. Хар хөнгө дагмаалж байна. Бас цагаан хөнгөийг би илэрхийлж байна. Би хоолоогоо дэш өргөөд байна. Яг л цэргийн хүн шиг. Сони юм аа. Хийжсэн зүйл нь гайхамшигтай огцон хөдөлгөөнтэй юм. Хоолой мал ямар гоё тийм. Одоо хөлөө аваад тэгсэн мөртрөө үзэгчтэй байнга уулздаг юм шиг. Цэргийн хүн бахнэ. Тэгсэн мөртөө тамирчин. Спорттой их холбоотой. Спорттой холбоотой. Тийм, өөрийнх нь хөдөлгөөн эрч хүчин тийм. Гүйдэглэж одоо ямар хөө гүйтэй тамирчин гэсэн үг үү? Биш. Энэ гүүгээд байгаа маань эрчим хүч маань эрүүл мэндтэй бас холбоотой байж болно. Өөрийнх нь эрүүл мэнд жоохон зонкилж асуудал үүсчихсэн. Чиг дааж ин л да. За. Чиг нойт оргоод байгаа байхгүй юу? Нойт оргож байна гэдэг маань усны түвшин. Ус байж болно. Бас нөгөө онцгойгийнх нь нэг тийм аврагш маврах гэл нэг юм яваад байдаг шүү дээ. Яг л тийм л энергийн хүн байна. Энэ залуу хүний энерги залуудаа өмсчихсэн хувцс байж болно. Тэглээс бол би энийг яг одоо ингээ өмсөд юм хийгээд байна гэж мэдэрчгүй. Гэхдээ маш их хүч хөдөлмөр зарцуулсан. Европтой их төстэй байж болно шүү. Сахалтай зогддог уу? Сахалтай байж болно. Баг зэргийн сахал мэдрэгдчихвэн. Тэгээд ягаад ч ингэж гэдэг ингэж дуурийн дуучтай их төстэй. Гэт ингээл хөнгөсөн олоотой. Тий, сайхан хөнгөсөн олоотой. Хөнгөсөн олоотой. За сайхан дуу байна. Тамирчин эрэгтэй, сахалтай, хөнгөсөн хоолойтой. Шүүгэнд байгаа хувцснаас дэс өөр мэдээлэл түүнд орж ирж байгаа бол л та. Оролцогч маань сүүлдээ нэлээд төөрөх шиг боллоо. Онцгой энерги, ийм энерги өхөстэй ертөнцөөс л илэрдэг. Ийм энерги. Энэ бол одоо л өмсөөгүй хувцс байхгүй юу? Хадгалсан. Байнгын өмсдөг хувцснаас эрчимтэй ийм хуйларсан үзүүртэй юм шиг энерги орж ирдэг бол энэ хизээний жоохон урсаад намайг тойрол өнгөрч байна. Тэгэхээр энэ бол хизээний хуучны хувцс. Энэ хувцсыг зочин маань байнга тоглолтонд өмсдөг. Ингээд оролцогч маань нэлээд дашаа мэдээлэл өгч эхэлсэн тул хөдлөгч даалгаврыг зогсоож шүүгэнд байгаа хувцсыг харуулахаар боллоо. За энэ яалтж байхгүй эмхтэн өмсгөр хувцс харагдаж байгаа шиг байна. За ямар хүн бэ гэдгийг харъя бүгдөө. За зочноо өрөө. За сайн байна. За та өөрийгөө танилцуулахгүй. Улаанбаатар чуулгад нуграач агаар гимнастикаар ажилладаг. Бага нуурдаг. Яа сакратад 2 яддаг. Цирк үзүүл бүрзүүлдэг. Яг тийм баг. Ийм сайхан уйхан тойрхон бихтэй. Эрчтэй энерги ялгараад ирсэн тийм байх нь. Анзаархад бол сахал байхгүй байх шиг. Харин тийм байна. За баярлалаа гэрлээ тий. Манай даалгавар та гүйцэтгэлээ. Ийм даалгавар байсан байна. Эгний оролцогч даалгавартаа нэлээд таархан оролцлоо. Одоо дараагийн оролцогч орж ирэхээс өмнө мэд хувцсны шүүгэнд байгаа хувцсыг сольж залуу тамирчин мөнгө шагаагийн жудогийн өмсгөлийг өлөглөө. Мөнгө шагаа самб жудо бөхөр хичээлдэг бөгөөд хичээллээд удаагүйч өндөр амжилт үзүүлж байгаа өсөж яваа ирээдүйтэй тамирчны нэг. Саяхан болсон самб бүхийн улсын аваргаас алтан медалийг хүртээд байгаа. Сэлэн аймгийн шинэ бадрах дэвжээнд харьяалагддаг. Тэрээр нэвтрүүлэгт маань өөрийн алтан медаль авахтан өмсөж барилдсан кимоногон авчирч өгсөн юм. Мөн түүний алтан медаль зугтаан байгаа юм. Энэ бүхнийг зүүнбэлэгчд мэдэрч чадах эсхийг сорих болно. Даалгавар гүйцэтгэх дараалжийн оролцогчид эс сайхан тэрээр энэ удаад бөөгийн хуйг дуулахтайгаа нэвтрүүлгийн зураг авалтанд хүрэлцэн ирсэн байна. Одоо яг манай онгод яг одоо энэ одоо нэлээд жоохон дээр үеийн онгод. Тэгээ туваа онгод орж ирдэг. За. Тэ. Тэгээ туваагаар ярина гэсэн үг. Анх бол нэг сайн чадахгүйс одоо бол сайн туваагаар бол сайн ярина. Манай онгод өөрөө туваа дуу мó хүртэл юу хаяа орж. Тэр өөрөө бас туваа хэлнэс үү? Би бол мэдэхгүй шүү дээ. Мэдэхгүй үү? Тэ. Онгод орж ирлээ чи өөрөө байхгүй болчихсон. Тэ. За даалгавар тоохгүй. За тэгээ. Тэр хүн өөрөө байгаа юу? Үзэж байгаа юу? Яг өөрөө шараал сууж байгаа. За ойлгомжтой. Хэдтэй энэ чи 15 мөн. Би өөрөө их л жоохон тийм хөөрөөд ах юм. За. Хөөрхөр би энэ хүнийг их гадаа дотоод явдаг хүн гэж хэлнэ. За. Тэмээ энэ хувцс үнэхээр тамирчин мөнгө шагааг авчирдаг. Шийдхэн хоногийн өмнө болсон улсын аваргаар өмсөж алтан медалийн эзэн болоод байгаа. Апуудаа буусан. Тэгээд хоошоо банаа.
Надад хоёр хүн л харагдаад байх юм. За. Эрэгтэй эмэгтэй хоёр хүн л харагдаад байх юм. Ишг амд бол нэг л энэ хувцас байгаа. Энэ их тийм нандан тийм муу юм бол биш. Айгуу тийм сайхан. Урлаг талаас нь бол нэг сайн харахгүй байна. Ямар ч юм бол нэг тийм Урлаг талын юм бол биш. онгоц монгоцтой л нэг тийм холбоотой хүн юм уу? Хизээ явж байсан. Хараад өөрөө. Зон л явжсэн. Аа яг 2-3 сарын Үгүй бүр нэг Явжсэн нэг юм хараад байгаа ч магадгүй тий. Энийг тийм өөрт нь тийм нэг аз авчирсан нэг тийм юм л байгаад их юм. Өөрт наад авчирсан. Тий. Тэрний үгсөө хувцсан уу? Тий. Их тийм даацтай. Энийг өмсгөрөө тэр хүн айгүй тийм өөр амар хямрлаг болдог. Тэмээ энэ хувцс үнэхээр тамирчин мөнгө шагаад аз авчирдаг. Хэдхэн хоногийн өмнө болсон улсын аваргаар өмсөж алтан медалийн эзэн болоод байгаа. Эрэхтэй өнгөй да. Өөрөө яг тийм яг нэг юм ячвал дундаасаа нэг буцаад идэггүй. Заавал нэг тэрийг хийжээ санаа намардаг. Тэгээ би энийг бас нэг дэлгэцээр нэг амар харж исэн л хүн юм шиг харагдаад байна. Тэмцэн гэж магадгүй тий. тэмцэнээр баян гардаг. Их л тийм шуугуулж исэн их л энэ хүндний алга тасч исэн нэг тийм л юм байгаад их юм. Аа. Тий. Би бол хүүшийн бол эрэхтэй өнгөй да. Тэгээ энэ ингээд жоохон ингээ яхад жоохон хүн талтай. Хувцсан уу? Тий. Нэг тийм хөнгөн бас биш. Жоохон хүн талтай. Тийм юм байна. Цагаан хар өнгөрсөн. Нэг олон өнгө холдоогүй. Цагаан өнгөрсөн. Цагаан өнгөрсөн. Хар өнгөрсөн. Бас нэгтэйгүр хардаг. Жоохон цагаан дуу болсон. Их тийм халамжтай тийм л нэг хүн байна да. Таны мэдээлэл болсон уу? Бас. За таны мэдээлэл болсон гэвэл хамтдаа ямар хувцааг харах уу? За тэгвэл хоёулаа хамтдаа ямар хувцааг нь харъя. За нээж үзье. Хувцсны уг бол өнгө бол зөв. Жудагийн өмсгөл байлаа. За зочныг өрөө. За сайн байна уу. За манай зочин. За. Шага. Мөнх шага. Намайг Жимбүрийн мөнгө шаагадаг. Би Сэлэн аймгийн шинэ адрах клуб бүд хичээлдэг. Сам жудаа бөхөр хоёулаа хичээлдэг. Сам жудаа жижиг зүгээр хичээлдэг. Хичээл хэдэн жил болж байгаа вэ? 3 жил болж байна. За саяхан нэг медаль авсан гэсэн ямар медаль авсан бэ? Тийм. Самби улсаар олон хотын тэмцээнд орсон төрүүлсэн. Алтан медалийг авсан. Тийм. За энэ алтан медаль нэнд байж байна. Одоо тун удахгүй бас шинэ тэмцээнд оролцох чинь. Маргааш тэмцээнд орно. За тийм залуу байсан байна. За маргааш тэмцээнд хамжуулсан. За. За зөв бурууг бол та дотор тунгааж явах үзэгч бас шүүж явах гэж бодож байна. За баярлалаа та юу. За ингээд ээлжид оролцогч маань жудаагийн өмсгөлийг таах ёстой байсан. Өөрт төрсэн мэдрэмжээ бидэнтэй хуваалцлаа. Үзэгч та бүхэн мэдээж дотроо шүүж тунгааж явах гэж бодож байна. Ингээд дараагийн оролцогчийг тайзанд орж ирэхээс өмнө бид нар хувцас солих ёстой байна. Дараагийн оролцогчийг орж ирэхээс өмнө бид Улаанбаатар чуулган уртын дуучин анги чимгийн хувцсыг шүүгэнд бэлдэж өлгсөн юм. Дуучин маань саяхан болсон ардын жүжигчин цогцломог нэрэмжид уртын дуу дуулаачдын улсын 6 дугаар тэмцээнд төрүүлж Гран-при авахтан өмссөн тоглолтын дээлээ бидэнд авчирсан байлаа. Шүүгэнд дээл болон малгай гутал толгойн чимэглүүдийг хамтад нь хийсэн юм. Энэ удаад даалгаврыг оролцогч дашним гүйцэтгэх болно. Дашним нэлээд удаан төвлөрсний дараа хариултан өгч эхэллээ. Тийм цайвар дуу, шаргал, цайвар юм уу эсвэл нэг юм тэнгэрийн өнгөрөх юм уу нэг юм шаргал тийм хөхтүү бас нэг юм тийм хөхтүү юм туяатай. Тэгээ айгу өөдөөс татж байгаа юм нь болохоор тийм хүчтэй энерги нь болохоор тийм нэг баяр баясгалтай ч юм уу эсвэл тийм айгуух тийм баяр баясгалтай зүйл юм айгуух нааш ингэ татж орж ирж байгаа. Байж магадгүй. Яг энэ хувцсных нь зөвхөн мөрөн эсвэл нэг юм байнгын нэг иймэрхүү үйл хөдлөл юм эсвэл нэг иймэрхүү үйл тийм мөр зүйлийн бас байнга ингэдэг хэ. Мөр ингэ цастай байна. Найсан дээр байгаа. Би жоохон ингэс гэдэг. Хувцсан юм уу? Гэгээлэг юм шар тийм хөх
цагаан авдар юм цайвар өнгийн юм өнгөнүүд ингэж холилдсон. Айгу харагдаж юм орж ирээд байгаа. Тэгээд энэ дээр нэг удаар нэг иймэрхүү юм өдр байна юм шиг. Иймэрхүү юм өдрөөс айгу харагдаж орж ирээд байгаа нэг иймэрхүү ч юм уу. Хормот юм эсвэл Тэрээр дээлний хэлбэрийг зөв дүрсэлж эхэлсэн ба онгийгч маш тодорхой хэлсэн юм. Баяр баясгалтай тийм айгуул тийм гэрэл гэгээтэй эсвэл яг нөгөө хүмүүст их тус болдго юм уу эсвэл хүмүүсийг их баярлуулж тийм сэтгэл хөдөлгөөний юм дандаа яг энэ дэр сэтгэл хөдөлгөөний юм дандаа ингэж дээш ингэж яг миний энэ дэр сэтгэл нэг ингээл нэг огшоод нэг ингээл түгжээ нэг юм уу нэг сонин уйлах гэж байгаа юм шиг нэг тиймэрхүү нэг юм дотор нэг сонин болдож яг тиймэрхүү нэг юм түгшилтэй юм байна орж ирсэн. Хоолны юм эсвэл нэг юм иймэрхүү зүйлийн ч юм уу хөдөлгөөнтэй зүйл юм айгу хөдөлгөөнтэй зүйл юм хийд юм нэг ийшээ ингэж нэг юм хөдөлгөөнтэй зүйл юм иймэрхүү айгу хөдөлгөөнтэй зүйл юм бас тэгтээ юм хоёр юм гар юм дэш юм Хоолоо яд гэсэн. хоолны хэсэг эсвэл нэг юм дуулах гэдэг юм уу эсвэл нэг баян юм огшилттой тал юм айгу нэг юм орж хоолонд гэсэн нэг тиймэрхүү юм нэгс нэг иймэрхүү айгу мэдэгдэж орж ирэл Гараа яаж хөдлөдөг вэ? та мэдгүй ийшээ явж байгаа ч юм үйлдэл иймэрхүү юм зан Одоо ер нь урлагийн талын бол явж байгаа тийм үү? урлагийн талынх юм бол айгүйх тийм энерги цацарсан болохоор урлагийн Энерги цацарсан. тий ерөөхдөө бол айгүйх тийм хүнд юм аа тийм түгэж Ихтэй юм. энэ эмэгтэй талын айгүйх хараа хүч төрж 2-3 төрлийн ч юм уу эсвэл тийм юм айгүйх өнгөний төрөнд би хойлдог нэг Малгай тийм айгүйх тийм алаглсан юм одоо нэг бөөгийн нөгөө хоёр дуулганы өмсгөл зүйлэг байдаг шүү дээ. Тиймэрхүү зүйлийн юм шиг иймэрхүү ороосон эсвэл тийм нөгөө түрүүний миний тэнгэр үүлэрхүү зүйлийн юм эсвэл хуйларсан зүйлийн жижиг юм хуйларсан зүйлийн юм тиймэрхүү зүйл юм. Тэнгэртэй холбоотой юм. Тийм хуйларсан тийм тал юм айгуу харагдчих. Дээлэн дээр тэнгэрт мушгиралдан байгаа лууг дүрсэлсэн байгаа. 25-аас нэг 35 насны орчим үсэг бас би нэг хараад ирсэн. За ямар үсгээр вэ? Гэхдээ нэг юун дээр харахад би нэг зүгээр ийм юу үсэгтэй ч юм уу эсвэл ээ үсэгтэй ч юм уу иймэрхүү өдр бас ч юм уу нэг тиймэрхүү зүгээр юм би айгүйх орж ирснээс хойш би хараад бодож үзсэн. За тэр нь одоо юу гэсэн үг? Нэр мөр нь орсон гэсэн үг. Нэрэнд нь орсон болов эсвэл энэ дээр одоо юм бичээстэй байна гэж байна. Яг тиймэрхүү бичигтэй зүйл юм. Бас нэг юм. За баярлалаа. Таны хариултыг хүлээж авлаа. Та нэж үзэх бас. Ой, та нэчгүй. Тий нэч үү? Тэ нэг та нэч. За. Таны төрсөлсөн юм байна уу? Тийм л. Ерөөхдөө бол бодож ирсэн юм. Бодож ирсэн юм байна. Тий. Зочноо өрөө. сайн байна уу? Сайн байна уу? За, өдрийн мэнд өөрийгөө танилцуулахгүй юу? Намайг Оюнбаатар анхчим гэдэг нийслэлийн Улаанбаатарч болох дуртын дуучин мэрэгчлээ. Дуртын дуучин хүмүүстэй байна. Энэ хувцас үлээ байнга тоглолтод өмсдөг. Тий. Энэ бүр хамгийн сүүлд нөө цогцломоогоо ардын жиж цогцломоогоо нэрмжид улсын 6 дугаар уралдаанд яг төрүүлэхдээ гран при авахдаа энэ хувцас өмсөж байсан байхгүй. Тэгээ нэг гэрэл цацраад баяртай үйл явдгээд маш их таалагдлаа, баярлаа. Ер нь хэр зэрэг хариулт өгч үзэж байгаа? Ер нь боломжээ. 70% тий. Хуваар явал тий. Сайн байлаа. Би бүр өмнөөс чи баярлаа догтлоо суугаад байлаа шүү дээ. Маш их баярлаа. За. Сайн байна амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа танд. За. Ямар ч та өөрийнхөө хийх ёстой даалгавруудыг хийсэн байх гэж бодож байна. Дараагийн даалгаврт хэрэгжүүлж уулзъя. Та өнөөдөр явж болно. За баярлалаа. Ерөнхийдөө зочны сэтгэлд нэлээд хүрсэн гэж хэлж байна. Миний утсанд бас боломжийг илчлээ гэж хувьдаа бодож байна. За өдрийн мэнд. Даалгавар гүйцэтгэх ээлжилд оролцогч бол Бат гэрэл. Дөөнд нугараач гэрэл туяагийн тоглолтонд өмсдөх хувцсыг бэлдсэн байгаа. Нугараач эмэгтэй тоглолтын хувцсыг хэрхэн мэдрэх бол Нүдэ бохор яг хоо тэр одоо илүү их төвлөрж байгаа гэсэн үг тийм. Илүү их төвлөрн тэгээд нэгс харагдана л гэсэн үг л дээ. Нүдэнд харагдана. Тий. Надад эсрэг юм биш. Би нүдэнийг хараад байдаг. Өөр нүдэ бохор харж байгаа. Сонирхолтой л юм байна.
нэм гэлтгар юм шиг болоо явчих юм. За. Гэрэл цацраад байгаа юм уу? Юунаас? Хуцаас нь. Хуцнаас аа. За. Гэрэл цацраад байгаа юм уу гэлтэл болоод байгаа юм. Миний энэ өмсөж байгаадаа илүү төстэй хэмээр санагдаа явчих юм. Мулангт. Нэг иймэрхүү юм ихтэй. Ингэр нэг задгаа юм шиг. Ингэр нь тийм шиг. Нэг биений өнгөтэй тарах. 2 өнгө байгаа юм уу гэмээр. Хар бас байна. Хар өнгө тийм байхгүй шүү. Хулаа юм бол. Тэгтээ юм шин гэрэл ингэ цацраад ах юм эндээс нь. Гэрэл цацраад аа. Тий, нэг ингээд гэрэл тусгаар нэг ингээд нэг ойдог штэ. За. Тэгээд байгаа юм болов уу гэмээр нэг тийм. Тэгтээ хар өнгөтэй бол байна. Хар өнгө бол бас байна. Энэ нуруу нүвддэг юм болоо. За. Баруун талынхын эндээс нь ингэж нуруу бие нүвддэг юм шиг. За. Ингээл ингэмэр санагдаад байгаа юм. Нуруу бүтгэрдөө юм уу? Нэг бол нуруу нэг жоохон хэцүүцсэн болтой юм шиг санагдаад байгаа юм. За. Толгой ерөнхийдөө бол байнга өвддөг юм байна уу? Гэхдээ таллаж өвддөг юм гэж л харагдаад байгаа юм. Баруун талаар нь ингэж өвдөд байгаа юм шиг санагдаад байгаа юм. Эрэгтэй юм эмэгтэй юм уу? Дотор хахад эмэгтэй гэж бодсод энэ дэр яг урд нь ирэхээр эрэгтэй хүний хувцлаа гэж Өөртөө хэлчихсэн. байнгын хүнтэй юм ярьдаг юм байна. Байнга үнтэй ярьдаг аа. Тий. Тайцдаг аа. Ерөнхийдөө бол хүнтэй харьцдаг. Үнтэй харьцдаг аа. Тий, харьцдаг. Тэгтээ их сони одоо бүр яг ийм урданч юм уу ингээд одоо хүмүүст бол яг ийм одоо ийм юм дээр бол нэгтэй гэж бас яриад идэх ч юм байна. Тайсантайгаа ярьдаг. Яг гараад бол яриад идэх юм. Ямар очтой. Нуурхаа. Тэврээ танилцсан. Тийм ямар ч Би ингэчмээр л санагдаад байна. Яаж мөн санагдаад байна? Ингэмэр санагдаад байна. Нүд маань ингэж хармаар санагдаад байна. Тэгээ яа нэс өгдөг ч одоо. Мэдхгүй шээ. Гараа ингэж хармаар санагдаад. Би ч мэдгүй бол. Харин үгүй яг энэний урд болохоор энэ хувцас руу тэгж мэдэрдэг байна. Аппарат ч юм уу юм барьд юм болов. Их өөрөө тийм да дуртай юм шиг тийм мэдрэмж төрөд байгаа юм. Өөрх нь хобби бас зураг дарах хобби аа. Тэгэл яг ингэж л бууж ирээд байна. Нэг дуран юм шиг. Өөр юм бол та хэлж өгч чадахгүй. За таны ярилт болцсон бол хоёулаа шкабаныгээд харах уу? Харъя. Батгэрэлдгүй ямар хувцас харсан харъя. Тэг гэлцсүүд гэлцчихсэн байна. Тэг гэлцсүүд гэлцчихсэн байна. Тэгэхээр та чинь бол хар өнгө яриад тах шүүсэн тий. За ямар хүн байсан гэдгийг харъя. За тэг. Сайн байна уу? Сайн байна. За өөрөг танилцуулах уу? Би Улаанбаатар чуулгын Улаанбаатар цэрэгт нуурдаг агарыннаас тэгээд акробат хийдэг дэд цэргийн жижигч юм аа. Нуураач акробатч. Тэгээд таны хэлсэн зүйлээс толгой өвддөг, нуруу өвддөг энэ төрийг яг нуруу нуурж байгаа болохоор мэдээч ингээд дээрээс ахуулаад өвддөг. Толгой малгайны хувьд л их өвдөд ах асуудалтай байдгүй. Тайзан дээр л нэг ярихгүй. Зураг мөр дардсан мод гэсэн тийм хобби бол байхгүй үстэй. Уцаараа л та зураг дарна гэхээс яг тийм хобби болгож өөрөө л зураг дардаг байх. За юм байна. Тий. За зөөрөглөө. За баярлалаа. За баярлалаа танд та яаж болно? За оролцогч Батгэрэл маань баг зэрэг төөрөлдөх шиг л боллоо. За ингээд хувцас солилцох хөстэй дараагийн оролцогч ирж байгаа. Харин одоо даалгаврыг оролцогч мандуухай гүйцэтгэх бөгөөд дөөнд тамирчин мөнх шагагийн өмсгөл таарсан байна. Оролцогч мандуухай даалгавартайгаа танилцаад галын энергиэр мэдрэхээр болж транс байдалд орж эхэлсэн юм. Түүний дараа бидэнд дараах мэдээллүүдийг өгч эхэлсэн юм. Надад өглөөнөөс хойш нэг зүйл амар хүчтэй мэдрэгдсэн л дээ. Хүчтэй сэтгэл хөдлөл. Тэгээд маш их эмоц, маш их сэтгэлийн хөдөлгөөн. Тэгээд тэр зүйл бол надад мэдрэгдсэн зүйл бол яг энэ дотор байгаа зүйлтэй маш их холбоотой. Энэ хувцсны эзэн болвол одоо тэр маш сэтгэл хөдлөл, маш эмоц, одоо маш хүч хөдөлмөр гэх юм уу, маш олон зүйлийг одоо энэ хувцсанд шингээсэн. Дээрэс нь энэ хувцс одоо маш хүчтэй үйл явдал. Тийм үйл явдал одоо тийм байнга өмсдөг.
маш хүчтэй эмоцийг өөртөөс агуулж байгаа. Тэгэхээр энэ бол маш хүчтэй чухал үйл явдалд оролцсон. Тэр дээрээс нь одоо өмсөж байгаа эзнийхээ маш их энергийг, хүч хөдөлмөрийг шингээсэн ийм хувцас энд байгаа. Яг эндээс олвол тийм хүчтэй, дайчин одоо энерги илүү их мэдрэгдэж байгаа. Тэгэхээр энэ бол эрэгтэй хүний хувцас. Эрэгтэй хүн. Тий, эрэгтэй хүний хувцас. Урлаг бол биш. Энэ бол илүү одоо хүнд хэцүү спортын төрөл рүү одоо хүнд байдаг илүү тийм дайчин энерги спортын төрлийн тийм тамирчин. Тийм тамирчин эрэгтэй хүн. Дээрээс нь одоо ирч хүч одоо энэ хүний эмоц сэтгэл хөдлөлийг ингээ авч үзэх юм бол энэ хүн бол залуу хүн. Яг юм эд гэлцэж яваа юм залуу. Гэлцэж яваа залуу. Тий. Энэ хүний яг амьдралыг одоо ингээд юм теорем графикаар дүрслэх юм бол энэ хүний амьдрал ингэж дээшээ өгсөж яваа. Юм өссөн юм графиктэй. Мандуха энэхүү хувцсны эзнийг эрэгтэй залуухан хүн бөгөөд тамирчин гэдгийг нь шууд мэдэрч хэлж эхэлж байлаа. Амжилтыг ч гэсэндээ ерөөхдөө бас гаргацсан байгаа. Тодорхой хэмжээний амжилт гаргацсан байгаа. Цаана ч гэсэндээ ирээдүйд өшөө хэмжээний амжилтууд хүлээж байгаа. Энэ хүний одоо спортын замнал бол одоо эд оргил үе дээр явж байгаа. Цаашны хэдэн жилийн ч гэсэндээ одоо маш одоо хүчтэй бэртэл гэмтэл авахд айгүй ойр одоо тийм одоо хүнд хэцүү спортын төрлүүдэд тэрт би яг спорт охин учраас яг мэдэхгүй байна. Нэг юм тулаан гэх юм уу? Тулаанч. Жудо бүхэн Япон улсад бие хамгаалах зорилгоор анх үүссэн спорт юм. Тиймээс тулааны төрлийн гэж ойлгож болох юм. Одоо гаднах төрх ерөнхий тэр байгаа одоо байдал тэр зүйл нь болохоор юм өв тэгш одоо бие хаатай ер нь бол одоо бие бэлтрийн хөгжил маш сайтай. Нүдэн дулаахан одоо сайхан нэмсгэлдэг. Хувцсуудаа төрслөө ямар хувцс байх шиг байна? Тод өнгө байна. Тэгээд химжээ одоо юуны хувьд арай жижиг хөвтөр. За, ерөнхийдөө таны цаг дууссан байна. Томцтой шкафын шүүг нээж үзэх үү? За тий. Таны үзлээ. За шинэ үрээ. За манай чинь. Сайн аа. Танилц. Мөнгө шагаа. Жодо болон сан бөхөр хичээлдэг. Энэ залуу тамирчин байна. Таны хэлдэг бол эрэгтэй хүн гэдэг үнэн, залуу хүн гэдэг нь үнэн. Түүний алтан медаль өмсөлтөд зүс утсан юм үстэй тий. Яг алтан медаль авахтаа өмсчихсэн өмслийн маш хүч хөдөлмөр шингээж сэтгэл шингэсэн авт. Энэ утсан дээр авчихсан байна. За баярлалаа. Амжилт хүсье. За баярлалаа. Оролцогч Мандуха боломжийн мэдээллүүдийг өгч чадсан гэж үзэж байна. Хаалттай шүүгний цаана байгаа зүйлийг мэдэрнэ гэдэг бол энгийн хүний хувьд гүйцэтгэх боломжгүй даалгавар. Магадгүй таамгаар тааж хэлж болохч бүх мэдээллийг нарийн тодорхой өгнө гэдэг хэцүү зүйл. Ямар ч тааж зөв билгийн тулаан нэвтрүүлгийн оролцогчид өөрсдийн зөв билгийн чадвараас сорж байна. Энэ удаад Улаанбаатар чуулгын бүжигчин Мент сайхны тоглолтын хувцсыг шүүгэнд өлгөхөөр боллоо. Харин даалгаврыг үүсгэх оролцогч бол Бадам гарав. Харцангуй хүнд энергтэй бараан дуу. Бараан дуу гэх. Нэг л урт юм байгаа шиг санагдаж байна. Юу нэ? Нэг л урт юм. Нэг урт юм аа? Аа. Хувцс. Тэгээ урт хувцс гэсэн үг. Тэр ямар хувцс авах вэ? Нэг юм бүрхүү урт туу. За урт. Бараан бор. Иймэрхүү маяг юм. Хөрөө улаан гэх бор уучлаа шүү. Ямар хүмүүс тийм бол? Эрэгтэй. Эрэгтэй хүний баха.
Эрэгтэй хүний. Тий. Үрүүлж юм урт. Болтой юу? Болторхоо. Намайг орж ирэхэд цав цагаан нэг хувц харагдсан. Тэгээ ороод ирсэн дахиад өөр энергиуд хоорондоо хойлолдоод байгаа юм. Яг нэг зүйл нь баригдахгүй. Бид нар орж ирэх болгонд хувцас сольж байгаа. Өөр хүмүүс авчаад авчаа гэсэн үг л дээ. Намайг орж ирэхэд ийм цав цагаан урт хувц харагдсан. Тэгсэн орж ирсэн дахиад өөр энерги. Бадам гарагт өмнөх оролцогчдын мэдээлэл холилдож орж ирж байгаа бол л та. Яг өмнө нь Тамирчин мөнх шагагийн хувцас энэ шүүгэнд байсан. Хоёр салангад буш нэг юм үргэлжээрээ. Үргэлжээрээ. Бараан талдаа бүр хит цайвар бол биш, арай бараан талдаа саарл юм уу бордол бахаад гэж найдаж байна. За. Юу гэдэг юм бэ? Хамгийн гол нь энэ хувцсын өмсдөг хүн юу гэдэг вэ хаа? Энгийн надад л нэг амар тийм одоо нэг олонний танил юм уу, урлагийнх юм уу тийм сүртэй энерги орж ирэхгүй байна. Тэгсэн мөртлөө энерги тийм доктортой. Жирийн л байдаг л нэг. Одоо нэг юу? Юм мэдгүй. Оролцогчийн хувьд анхаарал нь төвлөрч чадахгүй байгаа учраас мэдээлэл өгч чадахгүй даалгавраа зогсоохоор шийдсэн юм. Таны эрэгтэй хүний өргөлжээрээ хувцас гэхэл надад их таалагдсан. Гэхдээ та лавшруулаад илүү төлрүүлж чадсан харамсалтай. За танилцсан. За улаан бацч болгоо бүжигч. Оо сайн байна. Анх орж ирж байгаа тийм нэг цагаан хувцас харагдсан. Тэгэл тэгснэ. Арай бараанд өхөн дүнгийн энерги орж ирээ. За ямарсан баярлалаа. За баярлалаа. За энэ цаг баярлалаа. За танилцсан баярлалаа. За дараагийн оролцогч хөтлөж авцгаая. Зураг авалтын багийнхан дараагийн оролцогч дээр хувцаан солихгүйгээр байранд нь үлдээхээр шийдлээ. Харин оролцогч Батбэлгэр зураг авалтын талбайд ирээд богино хугацаанд дараах мэдээллүүдийг өгсөн юм. Олонний танил хүний хувцас байгаа. Эрэгтэй хүний. Олонний танил. Одоо юу гэх вэ? Олонний танил эрэгтэй хүний хувцас. Ерөнхийдөө өмсөж байсан тийм хувцас байгаа. За. Тий. Их л чамин тийм нэг хувцас байгаа. За, яадаг хувцас юм бэ? Хувцсын дүрс. Одоо энэ дүрслэх юм бол нэг эдийн зайны нэг хувцас. Тэгээд нөгөө нэг их л хүнтэй олон хүнтэй ингэж харьцаж одоо ерөөсөө одоо телевизийн одоо бичлэг их орж ингэж хөтлөж хийжсэн те. Одоо ямарс нэг тийм олонний тийм танил ямарс нэг тийм хөтлөж хийж магадгүй ямар ч гэсэн тайз нэг тийм эзгэлсэн тийм хүн. Тайз юм эзгэлсэн. Тий, ерөөсөө ямарс телевизээр тайз одоо ерөөсөө олонний тэр хүртэл олон хүнтэй бүр ингэж уулзаад ярилцаад бүр ингэж сурчсан ямарс тийм хүн явахсан байгаа. Хувцас нь ямар хөнгөтэй хувцас? Шартуу туяаны шарт зингэр дөө тийм нэг туяаны мордоч шарт тийм их үл орж ирээд. За. Тий. Өөр нэмжлэх зүйл байна уу? Баггүй. Хөтлөгч хүний өмсдөг шаргал хувцас гэсэн товч өгөөд тодорхой хариултыг өглөө. Тэрээр өөр зүйл нэмжлэхийг ч хүссэнгүй. За минь цагаан баярлалаа. За танилцсан баярлалаа. Таны хувьд өнөөдрийн даалгавар дууслаа. Дараа нь даалгаварч амжилтсан. Даалгавар гүйцэтгэх дараагийн оролцогч Юмжив шүүгэнд байгаа зүйлийг мэдрэхээр ирээд байна. За амжилт гэж байна. Энд нөгөө юу яагаад тах юм? Нэг тийм хашигдсан амар хашигчаад ингээд дэвсээд байгаа юм шиг. За. Нэг тийм хүнийг бачуурсан юм шиг. Танд Илүү. Тасны авчтай байсан зөөр гэлтгэлээ хийж. Тийм нэг амсгаацсан чинь юу талаагаад тах юм? Амсгаацсан. Тийм ингээд бачуураад дэвсээд хүн орлоод байдаг ш нэг тийм. Тийм юу гарч ирээд байна. Тэгэл ууртай бахна. Тэгэхгүй ингээд нэг юм тойрч гүүгээд байгаа байхгүй юу? Юм тойрч гүүгээд ээ. Ингээл орлол ингээд дэвсээд байна. За. Алдарсан болов. Тэгэхгүй сэтгэл санааны санааг тавгүй байна. За. Юмжоо Тамирчинг дэвжэн дээр байгаагаар мэдэрч байгаа бол л та. Дэвжээ төрж гүйж байгаа ямар нэгэн огцом хөдөлгөөн хийж байгааг мэдэрсэн байж болох юм. Гэхдээ өөрийнхөө мэдэрч байгаа зүйлийг зөв тайлж чадахгүй байлаа. Ингээд яхаар надаа ингээд наа нэг эмхтэн харагдаад байгаа байхгүй юу? Дунд иргэм насны юм уу да. За залуухан байж магадгүй. Тэгээ цаана эрэгтэн харагдаад байна бас. За. Энд бол нэг л хүн хувцас байгаа.
Харин тий энэ эмэгтэй хүнтэй холбоотой тэгтээ бас нэг эрэгтэй хүн харагдаад байна. Тэр чинь эмэгтэй юм уу? Багш эмэгтэй. Тийм л байлаа шиг асууж байгаа. Хэдтэй юм бэ? Багш та 25. Муу тийм үү? Эмэгтэй нь? Тий. Бараан хувцлаа биш ээ. Эхлээ нэг бараа надад харагдадсан чи бараан лав биш. Эмэгтэй хүний энэ чинээ юутай юу ах вэ? Ингэсэн л болтой энийг болохоор эрэгтэй хүн. Энэ одоо эрэгтэй хүн бас юу вэ? Энд дэвштэй нэг тийм шар ногоон орсон тийм хувц өнгө харагдаад байна надаа. За шар ногоон өнгө. Шар ногоон өнгө орсон. Тийм нэгэн бол хувц биш байна. Ийм ханцуутай. Миний надад харагдаж байгаа ханцуутай. Энэс арай жоохон дээгүүр юм уу? Ханцуутай. Ийм товч мовчтой болох тийм л хувц харагдаад байна. За. Шар ногоон өнгөтэй. Эрэгтэй эмэгтэй гэж орж эхлээд эмэгтэй орж ирдэг байхгүй. Цаана болохоор нэг жоохон дунд иргэм насны эрэгтэй харагдах юм болцоо ч та. Энэ нүгээрээ нэг арай юм өөр өнгө орсон ч юм уу. Тэн цуураа. Тэ. Энэ миний нүгээрээ нэг юм имжээртэй ч юм шиг. Битгүй нэг хүмүүнтэй л холбоотой л ажилладаг ангааж мангаадаг ч юм уу. Ангаад гэхээс эмч. Магадгүй нэг хүн амтал ангааж мангаадаг. Хүн л ингээд хүнд нэг л тийм дэм мэмч өгдөг юм уу гэх нэг хүн амтныг харж ханддаг. Нэг тийм л юм харагдаад шин. Дууны далд мэдэрх үед эмч хүн байгаа гэсэн бодол төрсөн болол та. Оролцогч маань баг зэрэг төөрч эхэлсэн тул даалгаврыг зогсоож хувцсны эзэнтэй уулзуулахаар боллоо. Залуу тамирчин. За. Жуда болон самп бүхөр хичээлдэг. Одоо ирээдүйтэй тамирчныг бид урьж оролцуулсан. Дөнгөж саяхан сампхийн улсын аваргаас алтан медалийг хүртсэн. Энэ залуу тамирчныг нэвтрэлтэд өгж оролцуулсан байна. За баярлалаа. Мөнгө шахаад баярлалаа. За танд баярлалаа. За таны удаалал дуслаа. За ээлжид оролцогч минь орж иж хөөрхөн зүүн бүлэг туусан мэдээллийг бидэнтэй хуваалцлаа. За хэрхэн мэдээлэл өгсөн талаар үзэгч та бүхэн харсан учраас өөрсдөө дүгнэлтийг өгөх бах. Шүүгчд нар ч өөрсдөө дүгнэлтийг өгөх гэж бодож байна. За ингээд дараагийн оролцогч ирж байгаа. Тэр хонд хувцас солино. Зам билгийн тулаан нэвтрүүлэг үргэлжилж байна. Оролцогч ээлжээр орж ирж шүүгэнд нуусан хувцсны талаар мэдээлэл өгч байна. Одоо даалгавар гүйцэтгэхээр зураг авалтын талбайд оролцогч Бат Зориг хүрэлцэн ирж байна. Дүүн уртын дуучин анх жимгийн хувцс таарсан байгаа. Бат Зоригийн хувьд тун товчхон мэдээллийг бидэнд өглөө. Эрэгтэй хүн үз. Эрэгтэй хүн. Урлагийн хүн ч юм. Урлагийн. Яагаад урлагийн гэж үзүү та? Яг ийм нөгөө үйл хөдлөлүүд орж ирээд байна. За. Үжиглдэг ч юм уу, сколны урлагийн талын ямар ч үсэн тайцтай ч юм. Айгүйх нөө хөдөлгөөнтэй. Цайвар өнгийн. Цайвар өнгийн нэлмэр юм шиг тийм. Нэлмэр үднээс үү? Яг нэг чөлөөтэй. Тийм бүслэгнээс дээгүүр өмсдөг. Хувцсал харагдаж. Урлагийн хүн байна гэж хэлснээс өөр зүйлийг төдийлөн хэлж чадсангүй. За. Өөрөөсөө танилцуулаач. Анх чимэг уртын дууч. Тийм. Уртын дуучин. Улаанбаатар жуулгын ганц урдаар уртын дуучин. Өөрх нь өмсдөг тоглолтын авчсан тайз харагдчихсан. Тийм. Эрэгтэйг андуурчлаа. Эрэгтэйг андуурчлаа. За амжилтсаа. За баярлалаа. За баярлалаа. За. Даалгавар гүйцэтгэх сүүлчийн оролцогч Удган Оюун Чимэг. Зэрэг өр нуграач гэрэл туяагийн хувцсны энергийг мэдэрч бидэнд мэдээлэл өгөх болно. Энэ жоон цайвар царайтай. Цагаан цайвар шар царайтай. Энэ өнгө хосолсон хуцаа орж ирээд байгаа. Тийм хатгны өнгө юм уу? Бараа хүрэн бараа өнгө ч юм нэг ер нь гэгээлэг. Гэгээлэг өнгө л орж ирээд байгаа. Нэг гэгээ татсан. Эмхтэй юм байна. Эмхтэй юм байна. За. Айгу дууган мөртлөө айгу
найз нөхдүүдийг ер нь хөгжөөд энийх ер нь дуртай. Ер нь их хөгжилтэй. Дуу мөртлөө энийг дуртай. Ер нь дууга ингээд яг хөтэ энгийн үедээ аягүй дууга. Зүгээр хүчээр ярих юм бол одоо найз нөхдөөгөө аягүй гоё хөгжилтэй дуртай ч юм уу. Нэг ер нь жоохон хүнтэй аягүй сайхан харьцдаг. Ер нь өөрөө бол хүнтэй их тайван, ер нь хэрүүл маргаанд их дурггүй. Одоо сэтгэл санаа нэг сайхан доктортай гэх юм. Зандаа их огцом дүрс жоохон баг зэрэг шижиг таантай. Шижигч. Шижигч жоохон тэгээд тийм хуурж ирдэг. Нэгээс 2 хүүхэдтэй гэж урж ирж байна. Үгүй ингэж бооцсон боор шоргол өстэй. Болох юм билүү дээ. Намир тийм маш. Намирдаг л хуурж ирдэг. Энэ хормоотой юм нь болохоор намирдаг юм орж ирж байна. Өмссөн хувцсан. За. Намирдаг одоо ингэж нэлих намирдаг юм орж ирдэг. Тэгээд их алаг малаг юм орж ирж хувцсунаар нь баруун зөө яах вэ? Баруун аймгийн хэл гэж орж ирдэг. Баруун аймгийнхаа баруун хинти. Зүрээд юу тийм ээж аав нь нутаг шүү. Сайхан дүлгөөх юм. Ер нь хідний талж урлын хүмүүс юм да. Эмэрхүүл. Таачаас бүжглөө бас гай бүжгэлчээр юм шүү. Тийм амар өдөрч мөр зэрэг. Өксөө айгүй гой боодог, эсвэл шүлжчихдэг юм байна да. Дуулдаг юм уу эсвэл бас эсвэл бизнесээр ч юмэр их хичээлэх дуртай. Аль болон зүгээр суух дурггүй тийм юм байна. Дээрээсээ 2 дахь нь дунд хүүхэд л орж ирдэг. Дунд хүүхэд юм. Айлын дунд хүүхэд. Дунд нэгээс 1 2 нэгээс 2 дахь юм уу дунд хүүхэд гэж орж ирж байна да. Сэргэлэн л юм байна. Сэргэлэн тийм их. Сэргэлэн эмэгтэй хүн тийм. Эмэгтэй хүн. За. Тэмцэл зүйл байна уу? Байхгүй. Болсон уу? Болсон бол хоёулаа хамтаа нэгэд үзэхгүй. Сони хөдөлгөөн хийдэг гэсэн тийм ээ. За тэ сони өдөө төнө чинь хувцсыг хамтаарай. Эмэгтэй хүн шүү дээ. За эмэгтэй ч эмэгтэй хүн байна. Юу гэдэг вэ? Балет юм шүү. Балет юм шүү. Балет ч мэдгүй. За юусэн зочдыг хүлээж аваа. За танилцуулахгүй иргэ. За. Улаанбаатар чуулгын Улаанбаатар циркт нугардаг акробат. Агарын гимнастик гэдэг байгаа. Хүүхдтэй л өгөрөө. Хүүхдгүй. Одоо хүүхдтэй. Тэгэхдээ яг 2 хүүхдтэй болно гэж боддог. Таны ирэл отор шиг. Ирэл отор шиг. За. Баярлалаа. За баярлалаа. За гэрлээ баярлалаа. За ээлжид оролцогч маань өөрхөн мэдэрсэн мэдээллийг үүнтэй хуваалцлаа. За ингээд Зөмбөлгийн тулаан нэвтрүүлгийн нэгэн сонирхолтой даалгавар үргэлжилсээр. За орой мэнд эрхэм зөмбөлөгчтэй. Энэ 7 хоног та бүхэн нэг даалгавар гүйцэтгсэн. Ишкаунд байгаа хувцсыг тодорхойлох даалгавар байсан. Та бүхний хувьд бол бүгд өөр өөрсдөө хөвлөрүүдийг хэлсэн. Өөрсдөө хариултуудыг харсан. Гэхдээ одоо шүүгчд хуралдаад энэ 7 хоногт манай нэвтрүүлгийг хэн орхиж явах уу, хэн шилдэг болсон бэ гэдгийг хэлцэх ёстой болоод байна. Энэ удаагийн цувралаас бид бүхний шүүлт бол өөрчлөгдөж байгаа. Өмнө нь шүүлт хасалт тустай авдаг гэсэн бол энэ удааны цувралаас эхлээд шүүлт хасалт маань зэрэг явна гэсэн үг. Тэгэхээр бүгдөө сайн мууга өөдөөс харилцаа ярилцсна гэсэн үг. За ингээд нэвтрүүлгийн ерөнхий шүүгч Бадарч ахаа үед энэ Зөмбөлгийн тулаанд оролцож байгаа хүмүүст анхааруулж хэлэхэд тавьсан асуултнаас тэсөөр юм яриад цаг хугацаагаа өөрийнхөө зөв мэдрэмж хийчихсэн төөрүүлээд байгаа юм болоо да гэсэн тийм ойлголт төрлөө ерөнхийдөө тавьсан асуултынхаа яг чиглэлээр төвлөрч хариулах хэрэгтэй. Тэсөөр юм маш их ярьж байна. Тэгэхээр бол энэ удаагийн энэ шалгаруулалт бол ерөнхийдөө би шүүгчин зүгээс хандж хэлэхэд бол ерөнхийдөө нэг дунд дүнтэй маягийн шалгаруулалт гарлаа. Цаашдаа анхаарах үз
Ингээд ерөнхийдөө одоо айгуу шиг сайнаас нэхлээд ярьдаг уламжлалтай байж та тийм ээ. Нэвтрүүлгийн уламжлалсаар бол бид бүхэн цагаан дугтууг нээх ёстой. Тийм. Гэхдээ энэ удаа бол бид бүхэн хар цагаан дугтуу миний гарт байхгүй та харж байна. Харин миний хоёр хажуу талд цагаан дэлгэц, хар дэлгэц байна. Тэгэхээр энэ 7 хоногт шилдэг болсон оролцогч цагаан дэлгэц дээр нэвтрүүлэг орхиж явах оролцогчийн зураг хар дэлгэцэн дээр гарна гэсэн үг. Шүүгчд маань саналаа онлайнаар өгж явуулна гэсэн үг. За ингээд сүлжээгээр шууд зураг маань дэлгэцэн дээр гарч ирнэ гэсэн үг. За ингээд уламжлал ёсороо цагаан дугтуу буюу цагаан дэлгэцэнд хэний зургийг гарах вэ гэдгийг ярилцъя. Энэ шахам дотор байгаа хувцас таах юмдаар бол дашнам нэлээд гайгуусан оролцлоо. Ороос нь тэнгэртэй холбоотой хууль ерсөн зүйлгээд байна. Тэр дээлний дээр бол лууны лууг байсан. Ороос олдсон юм зурагтай юм байна лээ. Бас үсэг юу үсэг харагдлаа гэсэн энд бас үсэг нь байна. За анх чимгийн юм. Энэний дараа бол мандхаа бол бас арай гайгүй оролцсон. Энэ дээр бол одоо хүчтэй хөдөлгөөнтэй, сэтгэлийн хөдөлгөөнтэй зааман бол спортын төрлийн тамирчин тэгээд бол амжилт гаргасан гэсэн юм яасан. Тамирчны утсан дээр таарсан тийм. Тамирчны утсан дээр. За гайгүй талаас нэг бол дашнамыг бол онцолж байна. За манай нэвтрүүлгийн зочин сүүгч яг хажуу талын өрөөнөөс оролцогчдыг маань хараа сууж байсан. Зарим нь бол танд бол инээдэж үргэжсэн байх, зарим нь гайхшруулсан ч байх тийм ээ. Тэгэхээр таны хувьд ер нь хэн энэ 7 хоногт сайн байв? За эрхэм зүүн бүлэгчтэй энэ өдрийн мэнд хүргэе. Яг миний хувцсан дээр дашнам таарсан. Эхнээсээ жоохон буруу тишгэл яваад байсан л та. Яг миний 5 дахь байлоо. 5 дахь хувцас нь миний хувцас таарахаар намайг маш их баярлуулсан. Миний ерөнхий шин чанар хувцсны тэр хувцсыг маань маш сайн, хийдэг ажлын маань бас маш сайн байсан. Намайг бас аяг баярлуулсан. Сэтгэл аяга хөдөлсөн ш тэр үед. Тэгээ бас мандахай гайгүй байсан. Гэхдээ би дашнамыг гэж бодож байна. Тийм. За. Ерөнхийдөө хоёр шүүгч маань оролцогчтой саналыг бол хэлсэн байна. За миний хувьд мандахайтай тамирчны утсыг бол хэлсэн амжилт гаргаж ирсэн байна гэж хэлсэн. Яагаад бол тамирчин маань дөнгөж сарын өмнө улсын аваргаас алтан медалийг авчсан байсан. Тэрийг бол бас мэдэрсэн. Ерөнхийдөө тамирчин гэдэг бол тодорхойлж хэлсэн. За дашнамын уучсан бас нэг хайхтар өөлөд байх зүйл алдаа нэг хайхтар гараагүй. Тэ энэ буруу зөрчлөө гэсэн зүйл хайхтар гараагүй. За тэгэхээр шүүгч маань өөр өөрсдийнхээ дүгнэлтийг хэллээ. Одоо та бүхэн саналаа илгээх ёстой байгаа. За саналаа илгээцгээе хэвдүүлээ. За би өөрийнхөө сонгосон оролцогчийг дарчээ. За би явуулсан. За шүүгчд байна. Саналаа явуулсан. За ингээд энэ 7 хоногийн шилдэг оролцогч шимбэ гэдгийг бүгдээр харъя. Манай нэвтрүүлгийн хамгийн анхны 7 хоногийн шилдэг оролцогч. За ингээд бүгдөө дэлгэцтэй анхаарай. Цагаан дугтуу. За шүүгчд маань энэ 7 хоногийн шилдэг оролцогч дашнамыг тодруулсан байна. Танд баяр хүргэе. Гараа сайн бол барай сайн гэж магадгүй тэгээд нэвтрүүлэг яалгаш болохыг үгүйс аргагүй байхгүй. Дараагийн даалгавч амжилт хүсье. За цагаан дугтуу нэг шиг амарх юм зүйл байхгүй. Одоо хамгийн хэцүү хүн сорилт бид гурван дунд байна. Нэвтрүүлгийн маань нэг оролцогч орхиж явах ёстой. Хэн орхиж явах вэ гэдгийг бид хүн шийдэх мөчтөр ирж байна. Мэдээж дашнам орхиж явахгүй нь ойлгомжтой боллоо. Энэ шүүлтэн дээр бол бадам гарав, юмжуу, бат дэлгэр, бат зургнаар тис сайхан төмөр цэцэг гээд ерөнхийдөө жиг таархан орцсон усууд байгаа байхгүй. Энэ дотроос бол одоо энэ бат гэрлээс бусд нь бол нэгээс нэг 2 юм төхүүлсэн юм байгаа. Миний хувьд бол одоо ингээд шудрал бат гэрэл дээр юм гарч ирсэнгүй. Бат гэрэл дээр. Бат гэрэл дээр. Ямар ч хэлсэн хүн дунд нь яд таарсан байхгүй гэсэн үг үү? Яг тэндээс нэг шал өөр юм бол нэг 10 талын нуруу өвддөг гэж энэ хүн дээр хэлсэн л дээ. Тэгэхээр нөгөөдөл нэг 2 онох юмтай байгаа юм. За таны хувьд ийм санал. Миний хувьд юм байна. За таны хувьд. Манай зочны хувьд.
Би сая 3 нэр хэлсэн те. Тэрнээс бусд нь ер нь жигтгэн сулдуу байсан гэж би бодсон. Яг би тэрийг нэмэн гэж хэлж чадахгүй байна. Тий. Тэгэхээр танд бол хамгийн муу байсан гэж бодож байгаа тэр хүнээс харин яг тийм хүн байхгүй байна л да. Харж байгаа таны хүнээс сонгох хэрэгтэй болно өсөг. Миний үүдсэн бас зарим нэгэн оролцогчд байгаа. Бат дэлгэр маш довчхон бөгөөд тодорхой хариултдаг хэдий ч маш их яардаг. Асуултуудаа төвлөрдгөө. Тийм учраас хариултуудаа хурдан өгдөг учраас тэн дээр алдаад байна удаа гэсэн ойлголт ажиглагдсан. Тэ. Батгэрлийн хувьд бас асуултуудаа маш тодорхойгүй хариулж ирсэн. Тэгээ ерөнхий зүйлүүдийг маш их ярьж ирсэн. За төмөр цэцгэгчийн хувьд мөн адил. Хариултууд маш ерөнхий. Одоо юу гэдэг яг байгаа онохгүй тойруулаад одоо юу гэдэг нь одоо энгийн үний бараг хэлэх маягтай тийм зүйлүүдийг яриад байсан гэдэг утгаараа ерөнхий зүйлийг ярьж байсан учраас дараагийн даалгавар дээр тэр наривчлах зүйл дээр анхаараа гэж хэлж байна. За бадам гарав дээр бас хэлмээр байна. Уул нь бол маш сайн оролцож байгаа, имийг олохдоо бол маш сайн байгаа. Гэхдээ бас энэ асуултан дээр харилцах даалгавар дээр бас сайн төвлөрч өгч чадахгүй байна гэж бодож байна. За Бацөрөг дээр бас адилхан маш их яаруу асуудал даалгавар дээр их төвлөрч чадахгүй байгаа зүйл ажиглагдаж байгаа. Тийм учраас тэн дээр анхаарах хэрэгтэй болов гэж цаашны даалгавар анхаараа гэж хүсэж байна. Яг бол мэдээж ойлгож байна. Анхны даалгаврууд учраас эпириум камерын гараад л биеэр асуудал байдгийг л ойлгож байгаа. За юмж бол өмнөх даалгаврууд дээр ерөнхийдөө сайн байсан. Тэгээд энэ удаагийн даалгавар дээр бол сайн байх болов гэж бодсон боловч тэр миний бодож исэн бодолд бол хүрч чадаагүй. Тий. За дэс сайхан бол яг хөө нэг тийм их нэг алтан дундаж маягтай л явж таа гэж харж байсан. За ингээ ерөнхийд нь дүгнэхэд бол ийм байна. За одоо яг тэрийг энийг гэдэг одоо би шууд хэлэхээс цааргалж байна. Угаасаа шүүгчдээ дүнгээ тавиад тэгээд хард дугтуу нэгт учраас. За ингээд шүүгчд сандаа өгөхийг хүсэж байна. За. Та явуулсан уу? За ингээд харамсалтай нь манай нэвтрүүлгийг нэг хүн орхиж явах хэвээр. Цааш би 9 хүн нэвтрүүлгийг үргэлжлүүлнэ гэсэн үг. За шүүгчдээ өөрсдийн саналыг явууллаа. Одоо ингээд харин бид хүн дүнтэйгээ танилцах хэвээр. За ингээд нэвтрүүлгийн хамгийн анхны хасагдах хүн хэн байх вэ гэдгийг харцгаая. За харамсалтай нь Батгэрэл таны хувьд манай нэвтрүүлэг үүгээр дуусчихна гэсэн үг. Та бусд оролцогчоос хамаагүй муу үнэлгээг авсан учраас шүүгчд маань цааш нэвтрүүлэг үргэлжлүүлэх боломжгүй гэж үзсэн байна. За баярлалаа, манай нэвтрүүлэгт өөрийгөө сорж оролцсонд баярлалаа. Магадгүй таныг дараагийн удаа улам сайн болоод дараагийн 9-10 дахь суралд оролцохыг үгүйсэхгүй. Ямар ч та шилдэг арга та үлдэж чадсан, танд бол боломж байсан. Тэ нэвтрүүлэлт оролцсонд баярлалаа. За ингээд эрхэм зэмбэлэгчтэй нэвтрүүлэг цаашид 9 оролцогч өргөжлүүлэхээр боллоо. Дараа талаарт биднийг мөн адил хүндхэн сорилт хүлээж байгаа нь ойлгомжтой. Ингээд бүгд нь чинь амжилт хүсье. Дараа талаад биднийг бас дахин нэг хүн орхиж явна. Хэн орхиж явах вэ гэдгийг би биш, та нар шийддгийг сануулмаар байна. За ингээд дараа талаагийн даалгавар чинь бүгд нь чинь амжилт хүсье. Эрхэм үзэгчдээ зэмбэлийн тулаан нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үүгээр өндөрлөж байна. Манай нэвтрүүлгийн сорилуу та бүхэнд таалагдж байгаа гэдэгт найдаж байна. Хэрэв хүсвэл үзэгч та бүхэн ч манай зэмбэлтний сорих боломж байгаа гэдгийг дахин сануулъя. Ингээд дараа 7 өдрийн яг энэ цагта эргэн уулзцгаая. Энэ бол зэмбэлийн тулаан 8 байлаа.